Oriflame компани эрүүл аж төрөх ёсны wellness бүтээгдэхүүний цуврал дээр маань 2019 оны 6 сарын 26-наас эхлүүлэн цоо шинэ бүтээгдэхүүн болох далайн кальци ба Д аминдын бүтээгдэхүүн маань худалдаалагдаж эхэлсэн байгаа. Үүнтэй холбогдуулан та бүхэнд тохиолддог түгээмэл асуултуудад хариултуудыг цуврал видео болгон түгээж байгааг маань хүлээж авна. Хэрэглэгчдээс маань хамгийн түгээмэл ирдэг асуултын нэг бол надад кальци шаардлагатай эсэхийг хэрхэн яаж мэдэх вэ гэдэг асуулт байдаг. Тэгэхээр би эргүүлээд танаас асууя, таны нас хэд вэ те? Хэрвээ та 25-аас дээш настай бол таны ясны эдийн нягтрал алдагдаж эхэлсэн гэсэн үг. Мөн эмэгтэйчүүдийн хувьд одоо цэвэршилтийн үе буюу 50 насны үед энэхүү одоо кальци алдагдах үйл явц нь илүү хурдсаж эхэлдэг учраас өдөр бүр кальцийг хоол хүнсэндээ нэмэлтээр хэрэглэх нь шаардлагатай гэсэн үг. За, үүнээс гадна хэрвээ та өдөр бүр 3-аас 4 аяга цай эсвэл кофе хэрэглэдэг бол, мөн хийжүүлсэн ундаа ус хэрэглэдэг бол, мөн спортоор хичээллэдэг бол өдөр бүр одоо 5 нэгжтэй тэнцэхүйц кальциар баялаг хоол хүнсийг идэх боломжгүй бол та нэмэлтээр зайлшгүй хүнсэндээ кальци хэрэглэх шаардлагатай гэсэн үг.